나 살다 차도 먹도 돼. 자, 오늘은 많은 게 아무렇습니다. Тийм. Оо за. Та нарт юу гэж бодож байгаа юм бэ? Яг үнснийхээ тавтай байна.
ярилгсан. Ухаан хөгжүүлэлт юм тоглоом юм. Ухаан хөгжүүлэлт тоглоом юм байх гэж бодсон байна те. Тоглоомудаа мэдчих авсан. Оо, мэдээгүй тоглоомоо мэдчих авсан уу? Юуг мэдчих авгүй миний хөө? Оо, Казагардын тоглоом ямар тоглоом блэ? Тогсмол тоглоом. Тогсмол таа гэдэг тоглоом юм. Мэдчих авга. Дараа нь дээрээ яах уу? Тоглоом сурах заахад би тийм үү. За их сайн байна. За тэгвэл бүгд нэрээ багш та анхаарлаа хандуулаарай. За юу? За за руугаа анхаарлаа хандуулаарай. Багшийн самбар нэг онцлог. Та чинь танаар энэ онцлогийг таагараа. За. За. Ага.
자, 한번더 있으시지? 어떻게 오시지? 90이, 90이. 자, 간사해 오시다, 얘도. 자, 마셔라, 합시다. 아동 소리 샤가가, 아크린 스키들, 자칫라, 동기, 하이스니 샤가, 이제 부르던 놈다, 헌야마, 테메마, 가을다가, 안고스키보다, 이제 세지대로, 언제 자랑들, 에스니 아색, 부르던, 헌야마, 에리, 감히, 스키들, 헌야마, 헌데레, 하승기, 미트리, 딥트리, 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 야가 댕글 잡던 게 칠슨 배. 뭐야, 뭐, 이렇게 칠슨 배? 뭐라고, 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 댕글 자드란 게지? 댕 소스? 이메 하시는 거야? 이메 하시는 거야? 야가 이메 택시 마? 댕 말 앤트나 섭자가 무슨 한번 말 앤트 오스트 조기 걸기 이메 오 댕 택시 이메 아메 오스 오스 아메 아메 Shut up.
чи бидтэй чамтай байна. Алтай байна. За алуу харуураа нэг нэгээ сайн харна шүү. За юу? За ихээр алтай байна. За хөдөлгөөн нэг юм. За алтай шагаага. За ахмын хэсгээр цацхан байна. За. За бүгд аваад аваарай. За мөрөд үз авч байгаа юм уу? Оо за. За миний хүчээ бас дүүж аваарай. За хичээлээ оролцоороо. За зүгээр өө хаа мөрөд үз юм бэ? За хаа мөрөд үз дээ. Яа мөрөдсна. За танай хайлт уу. Шага шүүхгүй юу? Цахаа яг уу? Дээжээ цасаад оо за. Дараа за илүү. За хэн олсон шагаа авсан нь? Thank you.
сайн шаардаж бас хилхийг тэгээд нисчихэд бүр өөр юм болчих. Оо тэгээд хурд ихтэй нисчих бод нөгөө шахандаа яах вэ? Хацгаа нисчих болохгүй багш. Хацгаа нисчих болохгүй юу? За өөр юу гэж бодож байна? Өөр ямар юм шиг байв үү дээ? Айхна байгаад тэгхийн хингээд нисчих юм бол дараач шахаас туу. Оо тэгэх юм байна те? Тийм учраас зайгаа бас баримжаараа сайн байх хэрэгтэй юм байна те? За За тоглороо. За алтан шагаа. Манай алтан шагаа маань. Хоёр дахь. Авлаа за. Сайхан мэдрэмж
Яа тий. Би яаж бодсон бэ нэг юм багштай? Ууу тий. Яг зөв найзтайгаа тоглох гоё байсан. Үнэхээр тоглоомаа тоглох гоё. За миний хүү чи. Оо яшгүй яшгүй гэж бодсон. Оо яшгүй яшгүй гэж бодсон. Чи юу гэж бодсон миний хүү? Шагай хэвэл та шта юу гэж бодсон? Тоглох гоё санагш. Дээрээ хам. Дээрээ таарат тавсаар маш гоё. Оо таарат тоглох гоё. Маш гоё. Багшаа. За. За тэгвэл багш дахиад нэг асуулт тавья заа ёо. Энэ асуултанд багштай хариулсан шүү. За нэг унш та. Юманд альбаа тоглоом? Цаг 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 байдаг гэсэн. Хэрвээ та нар нэг
тоглоод байх юм бол юугаа мартахгүй хүмүүстүүд ээ? Хичээл номоо мартахгүй. Оо гэрийнхээ хийд бас ээж аваад туслах. Юу ажиллагаа мартсан байх. За, цацсан цаг хугацаанаас цацсан. Оо бас цаг хугацаанаас яах вэ? Хацсан. Ягаад чи цаг хугацаанаас цацсан гэж юм бэ? Цаг бол алт шиг үнэтэй зүйл. Би энэ шиг. Оо цаг алт шиг үнэтэй зүйл юм байна шүү дээ. Би шиг хүн тэрийгээ цагаад байна. Оо нэг секунд хийгээд нэг шиг. Нэг хайжуулсан. Тэр юм хийж өнгөрөх гэж юм. За, тэгэх юм бэ. Түүн хүн яах вэ? Тоглоомдас тоотон дээр гэдэг үсээ хитгий тоглох тоглох цаг хугацаанд тоглох ёстой гэсэн үг байна. За тэгвэл багш нь дахиад нэг Ах, хэвээр байна.
хүүхдийг гарч чичээ. Баян бодод гарч чичрэхгүй яах вэ? За миний хүүхдээр чи юу гэж бодож байна? Гарын нэг дүү сайжруу гэдэг нь юу гэсэн үг? Багшаа. Багшаа. Нөө хүн шагаагаш. Багшаа. Амгүй л байна. Тэсрээдэн дараа шуу. Багшаа. Багшаа. Нислэх үедээ тийм нислэж байгаа. Гарын нэг алдсан ч гэсэн тийм тэрснээр гарын тэнцвэр шааж. Тэнцвэр шааж. За тэгвэл ингээд ардын тоглоом тоглох ганц шагаа биш юм байх хүүхдүүд ээ. Ардын тоглоом тоглох үед бол ийм их ач холбогдлыг бид нар өөртөө яаж авт юм байх хүүхдүүд ээ. За тэгвэл өнөөдөр бид нар Монгол тоглоом, үндэсний тоглоом шагаагаар тоглох сурлаа. За тэгвэл энэ шагаан тухайн нэг юм гоё шүлэг байдаг юм байна. Гэхдээ та нарт уншиж өгье. Та нар эхлээд сонсоороо заа юу. Хойролтой тоглох хүүхдүүдийн минь наадгаа шагаа. Хотондоо надаа сүргээний гişэд шагаанда хожим уулзах найзуудын болцоод бас шагаанда хотол Монголын минь сайнгийн бэлэгдэл шагаанда эрчүүдийнх нь ангаар тангарган шагаанда эцэг эхийн гойнд бас шагаанда эрдэн нууцын өрөөл ихтгэлэн бас шагаанда эм нөхрөлийн эрхэм бэлэгдэл бас шагаанда байдаг юм байна. Тэгш дөрвөлжин шагаанда тэнгэрлэх хүн буйнаа хураад таван хошуу малынхаа гişгэ талын монголчууд нь яад юм бэ? Атгаж явдаг юм байна. За ийм сайхан шүлэг байгаа. Та нар гэртээ энэ шүлгийг маш гоё цээжилж ирээ. Дараагийн хичээлдээ найзалтаа уран хав хүншиж өгөөрэй. За яа юм бэ? За тийм ахлаа багшаа бүгд болгоно. Энэ шүлгийг авхаачтай самбаатай оролцсон хүүхдүүд танартай маш их баярлалаа.